Улсын ерөнхий сайд оюун эрдэнэ хилийн чандах монголчуудтай цахим уулзалт хийлээ. Уулзалтад 32 орноос 150 гаруй иргэн оролцож ерөнхий сайдаас сонирхсан асуултаа асууж мэдээлэл солилцсон. Ерөнхий сайд болон гадаад харилцааны сайд нар хилийн чанд байгаа монголчуудтай хийх уулзалтыг тогтмолж болохоор уулсан байна. Ерөнхий сайд оюун эрдэнэ уулзалтын эхэнд Монгол Улсын засгийн газрын бодлого үйл ажиллагааг танилцууллаа. Ялангуяа COVID-19 цар тахлыг богино хугацаанд даван туулах, хилийн чандад гацсан иргэдэд их оронд нь авчрах, цахим шилжилт, ий Монголи зэрэг асуудлаар тодорхой мэдээлэл өглөө. Хилийн чандад сурч ажиллаж байгаа иргэдийн тухайд вакцин татан авах ажлыг амжилттай зохион байгуулж, иргэдэд хос тунд хамруулж, дархлаажуулалтыг эрчимтэй хийж байгаа талархлаа илэрхийллээ. Мөн ирэх сарын 1-ээс хил нэхэд их оронд ойрж дархлаажуулалтанд хамрагдах хүсэлтэй байгаагаа ч уламжилсан юм. Аль болохоор гадаад байгаа иргэдийнхээ идэвхийг сайжруулж чадвал, аль болохоор Монгол улсын одоо эдийн засаг, нийгэм, улс төр, засаглалын харилцаанд гадаад байгаа монголчуудынхаа боломжийг ашиглаж чадвал, энэ үл өөрөө Монгол улсын одоо боломж бас Монгол улсын хувьд илүү тийм оюунлаг хөрөнгө оруулалт болно гэж боддог. Цахим экспортын цогц бодлого явуулбал манай залуучууд дэлхийн зах зээл дээр гарах оюуны чадвартай гэж бас боддгийн. Дэлхийн сайдтай хамт суралцж ирсэн. Тэгээд одоо мэрэгчлэрийн Америкийн цахилгааны эрчим хүчний компанид ажиллаад 5 жил болж байна. Тэгээд яг одоо гадаадд сууж байгаа ялангуяа солонгос сууж байгаа монголчуудын нэг хүрээнд одоо их орон руугаа буцаж одоо вакцин хийх хүсэлттэй хүмүүс маш олон байгаа. COVID-19 үнээр дэлхийн одоо дасгалын одоо энэ COVID-ийн үед бас сайн давж гарч байгаад нь бас одоо ингээд гаднаас харж байгаа бид нар их одоо талархаж явдаг юм аа. Таны кабинетэд одоо Америк төгссөн, шилдэг сургуулиуд төгссөн Солонгос хүмүүсийн хүмүүс ажиллаж байгаа бол маш уран зориг авч байгаа. Энэ хүмүүс бол мэдээж өндөр цалин авахгүй байгаа. Цалин их байх хавас авилах гэсэн байхгүй болно. Монгол улс 111 одоо Transparency International энэ жил 20 онд ангилагдаж байгаа. Эхний 10 орж байгаа улсууд дандаа эдийн засгийн тусгаар тогтнолоо олсон улсууд байгаа. Ийм учраас цалин одоо бол номер 1 асуудал байна. Иргэдтэй хийх уулзалтыг тогтмолжулж, ингэхдээ ерөнхий сэдвэр биш, эрүүл мэнд, боловсрол, хил соёл, аялал жуулч иргэд тодорхой сэдвүүдээр уулзалт хийж, салбарын сайд, холбоотой албаны хүмүүсийг оролцуулж, зарим асуудлаар ажлын хэсэг байгуулж ажиллах болно гэж ерөнхий сайд онцлсан юм. Уулзалт үеэр гарсан саналыг нэгтгэж, засгийн газрын хуралдаанд танилцуулахаар болсон юм.